그래서 나한테 가트린 어떤 그 유튜브 것은 테리 어떤 것이 들어오게 모를 때 어떤 오늘 유럽인 한 나라 때 지금 도 어떤 나라 돌아와 있을 때 돌아와 그냥 그때 돌아와도 내가 한게 그냥 도트는 내 몫이라 다 동태에 내 따라가로도 도스도스다 내는데 이게 좋아 이걸 탑탑 자 되게 이 탑탑 도트로 올라가로 거의 갔어 이거 이렇게 뭐도 탑톤 유인데 이렇게 뭐도 어떤 다른 서로 잘 통화해도 어떤 유로 이어갔죠. 자, 되게 다른 서로 잘 통화해도 이렇게 돌아올 어떤 여유를 하신 때문에 뭐라도 이것도 다른 서로 잘 통화 이렇게 보통 보이스 텔레비전 이것도 다른 서로 잘 통화 이런 거죠. 자, 되게 때문에 뭐라도 이것도 다른 서로 잘 통화 이렇게 놀러 이기는 이유는 이거 대화가 또 도우지 않는 대화가 됐어. 자, 오늘도 보이스 텔레비전 이것도 다른 서로 잘 통화 이렇게 이어갔죠. 자, 이런 것도 보통 бурхтыг одоо дараа нь суралцсан тухайд юу гэдэг нь ямар нэгэн одоо тийм ялгаж одоо бурхтыг бол одоо юу гэдэг энэ бурхныг дараа нь суралцъя тэр бурхныг дараа нь суралцъя гэж ерөөхдөө ялгаж үзүүлэх нь ерөнхийд нь одоо тийм бурхан бүдийн яаж одоо энэ бодлогын ерөөлийг үүсгэсэн яаж энэ явдал мөрөд явсан түүний шиг би бэр одоо гэж одоо тийм яа гэсэн байдлаар ерөөсөн тийм ээ за тэгвэл бодлогтнуудыг одоо дараа нь суралцсан тухайд ерөөхдөө бол дотор нь бол хоёр нэг нь болохоор ихнийх нь болохоор саманда бадра боёо одоо санжид болом намайг зохиосон гэдэг нь хөрөлтэй хаан намайг зохиосон бод сэтгэлтний дараа нь суралцах тухай төрөх за нөгөө төг нь чамдын ян боёо манчар бурхны одоо дараа нь суралцах тухай одоо ерөөх гэж ингэж одоо үзүүлж байгаа. За тэгээ ягаад энэ хоёр одоо дэцэг одоо ингэж ер нь ялгана одоо ингэж үзүүлж одоо тэр хоёр нь одоо явдал мөрийг дахин суралцъя гэж ерөөж байгаа гэх юм бол за күндүү самбо тийм шөнө нэрсэн бол хамгийн одоо нөгөө шөнө нэрсэн шөнө нэрсэн энэ номыг одоо айлтгсан дэц бол юм байх юм бол шөнө нэрсэн тийм шөнө нэрсэн бол хамгийн түрүүнд бол одоо бодит сэтгэлийг одоо үүсгэдэг тийм сэтгэлийн үүсгэдэг бодит сэтгэлийн одоо явдал нөрөөр явя гэж хамгийн түрүүнд тэндэр очсон гэх юм бол манзушир бурхан дээр одоо очиж айлтгсан тийм за тэгээ манзушир бурхан дээр очиж айлтгаад тэгээд түүнээс хойш одоо манзушир бурханаас хойш 110 одоо тийм бойны одоо сатан буюу багшиг одоо шүтэж хамгийн сүүлд нь одоо шинэ юу гүндэ самбуу дээр гүндэ самбуу бол одоо энэ ясаг явдлаа дөрөхгүй эрүүлэг бол ингэж айлцаа гэж тийм болохоор энэ хоёр одоо хамгийн эхлээд бол хамгийн сүүлд нь одоо яасан хоёр дэйц бол одоо энэ хоёр шүтсэн одоо хоёр дэйц бол одоо энэ хоёр дэйц юм аа гэж тийм ээ тэгэхээр тийм болохоор одоо юу энэ хоёрыг одоо ерөнхийдөө ялган одоо үзүүлж За тэгээд тэрний дундаа бол одоо бурхтын одоо тэр одоо эрүүлэн тийм ээ сайн явдлын эрүүл одоо сайн явдал буюу энэ бодлогын тэр явдал нь одоо хамгийн дээр одоо сайн явжсэн тэр нь одоо юу явдлаар одоо юу гэдэг явсан гэх юм одоо тийм ээ сайн явдлын дээд нь болсон хоёр жишээлх юм бол одоо энэ хоёр дээдс юм аа гэж. За тэгээд тийм болохоор одоо энэ хоёрын дээдсээ дараа зурх цагт тухай дээр өгч. За тэгээд тэрний одоо хамгийн ихний одоо тэр хана болохоор юм байх юм бол саманда бадра боёо одоо санскритээр бол саманда бадра гэдэг төвтөр бол гүндү самбу за гүндү самбу тий түүнийг одоо дараа нь суралцах тухайд одоо ерөөхд бол 42 болон 43 дугаар шүлэг байна за тэрний хамгийн ихний 42 дугаар шүлэг нь бол төвтөр бол жаво гүнжи сэрджи төбөө хамгийн мэн гүндү сан шижэ кэба дитэм цумбурч төвчэр кипот это там жаратон огч за хам тэрний юу гэж байгаа юм бэ бол чалаг гүнжи гэхээр одоо бурхан бүгдийн сайжи төбөв огч өвгүүдийн одоо эрхэн болсон тийм ээ жоохонс гангийн миний гүндүү сан шижээ гэхээр альны нэр нь гүндүү самба буюу саманда бодро хэмээх юм аа кэва дитан гэхээр нэргэн түүн луга цөмбөрж байж гэдэг гэхээр адил одоо тэр явдлаар явахын тулд кэвад это там жаратон огч боюм гэдгээр бүгдийг одоо маш их өргөё гэж ингээд энэ 42 дугаар шалгуун болол өгч байгаа тийм ялгуулсан бүгдийн одоо ялгуулсан бүгдийн буюу бурхан бүгдийн одоо тэр хөвгүүдийн эрхэн болсон алин нэр нь саман бадра хэмээхч нэргэн түүн зүг одоо адил явдлаар явахын тулд одоо боюм гэдгээр бүгдийг би одоо маш их өргөё гэж за ингээд ер нь бол зөриүлэг ерөөл одоо маягаар ингэж айлтж байгаа зөриүлэг ерөөл маягаар тийм ээ тэгэхээр юу гэх юм бол энэ одоо энэ өнөг санжид молын одоо хамгийн ихний юу вэ
юуны хамгийн их нь одоо Авиа дамбуугийн хамгийн эхлээд одоо нэг юуны Давид санжаа намдан чөгжөөе гэж гарч байгаа. Тэрнээс одоо энэ хүртэл гэсэн. Ер нь бол яндаг дүн долоон гишүүнд мөргөл тусаад одоо энэ хүртэл бүгэйл одоо тэр буйна хэлчих юм да. Тэр одоо ерөөлөө ингэ одоо уншсны буянтэй. Тэр ерөөлөө бүгдэрнгийн одоо би ингэ зөрүүл яа гэж түүний юун зөрүүлэх гэдэг юм бэ гэх юм бол одоо энэ нэг дээц тийм ээ юуны гүм саманда батрагийн тэр одоо дээц руугаа адил тэр явдал мөрөөр явах юм тулд би яах юм бэ гэх юм бол энэ бүхэн буйна зөрүүл яа гэж. За тэгээд ер нь бол одоо бурхан бүгдийн одоо тийм ээ ялгуулсан бурхан бүгдийн одоо хүүд юм гэх юм тийм ээ бурханы хүүн гэх юм бол юу хэлдэг вэ гэхээр сэтгэлдээ хэлдэг тийм ээ. Тэгэхээр бурхан бурхтуудын одоо тэр хүүгүүдийн одоо эрхэн болсон хин байх юм бол эрхэн болсон дээр одоо тийм тэр бодсон хэлтэн хин байх юм бол одоо төгний нэрийг бол одоо юм тийм саманда бадра юм аа хин 10 зүгийн одоо бурхад хийгээд бодсэтгэлтэн нуухад бол нэгэн олоогоор одоо саманда бадра хин юм одоо орон бүгдэд одоо ингэж үүдээ антабар буюу алдаршуул ингэж одоо альцмаагч альцмаа гэж. За ер нь бол саманда бадраа зэрэг бурхан багшийн үед бол бурхан багшийн одоо хамгийн одоо нэвэ сэжээ боё одоо ойрын 8 хүүхэн гэж байсан. Тэгэхээр ойрын 8 хүүхэн боё одоо таллын шинээр одоо 8 одоо чанчил шинэ байгаа бол яг бол аваад үсэх юм бол 8 тэр одоо яг эхэн болсон тэр 8 шинэ байсан гэж. Тэ мэ. За тэрний нэг нь бол одоо саманда бадраа юм аа. Одоо бурхан багшийн бүтэц зарч явах үед бол олон одоо тийм шинээр тийм ээ нөхөр үзэлт бол зөндөө байсан. А тийм дундаа бол одоо баг хүлгэн их хүлгэний одоо олон шинээр дундаас их хүлгэнийх нь шинээр дундаас бол одоо хамгийн ойрын одоо таарлын хамгийн ойрын 8 шинээр хэм бол одоо саманда бадра. За тэгээд мэдэнгийн заман манс шиг бурхан тэргүүд ингээд 8 шинээр байсан. За тийм болохоор яг нь бурхан одоо бурхтын одоо тэр тийм ээ бурхан бүгдийн сэжид боогүй одоо хүүгүүдийн одоо эрхэм сэн тэр нэг юм байх юм бол түүний нэрийг бол гүндүү самба буюу саманда бадра гэж байгаа юм их юм аа гэж. Тийм болохоор тэр саманда бадра тэр дэйдсэн тэр одоо тийм ээ саманда бадра кева мэрэгэн одоо түүний зугаа би яг адил тэр явдлаар явах юм бол саманда бадрын тэр явдал нь одоо бодлын сэтгэлийг үүсгэсэн бодлын сэтгэлийг одоо сэтгэлдээ үүсгэсэн тэр цагаас эхлээд одоо бурханы утгыг бодох хүртлээ. Та тэгээд тэр чанчуу сэнгэ буюу одоо тэр нэг сэнчэлсэн би одоо төв сэтгэлтийн явдал мөрийн тэр эрдэмтэд байгаа тийм ээ. Жишээлбэл хамгийн эхний явдал нь чуулганы мөрд уршиход тэгээд түүнээс хойш бурхны утгыг хүртэлх хүртлээ. Төс гэгэр хүртлээ. Ямар л одоо явдал мөрөөр явжсэн. Тэр явдал мөрөөр нь яг ийлэх юм би явахын тулд тийм ээ. Явахын тулд одоо энэ үйлцэн буйны одоо бүгд өрнгөн зөрүүлья. За утганда ер нь бол бас энэ санжид модмыг уншаад уншсны хатар буйн хурааж байгаа тэр буйнаа ч гэсэн яг нь одоо энэ сайн явдал одоо гүндүү сам болго одоо гүндүү самын тэр саманда бадрын тэр сайн явдал одоо явахын тулд би бол одоо би вирус зөрүүлья гэж. Ер нь бол энэ одоо дөрөн цагийг одоо дөрөн иш болгоно намайг бол ямар нэгэн буйн хийчээд түүний хараас бол одоо зөрүүлөх хэрэг бол маш чухал юм гэж. Жагогийн жисэжэд өгөөг хамгийн мэнэ гүндүүсэж гэж кевад гэдэг зөмөрчөд бичэр кевад та тамжирав тунгоо гэдэг ингээд энэ дөрвөн үрийг бол одоо юу гэдэг ямар л буйны үйл хийсэн байна. Түүний хараас тэр буйнаа зөрүүлэх тухай энэ одоо нэг шалгын номыг бол уншиж болно гэж байна. Бид нар ер нь бол буйны үйлчээд хараас нь буйнаа зөрүүлнэ гэж ярьсан тийм энэ юм ч бас гарсан тийм. Тэгэхээр тэгэхээр зориулга ерөөл уншихтаа ямар ямар ерөөл уншина гэх юм бол за бид нар ихдээ энэ санж болгоом жамбал боогч тэр чин батан гэдэг одоо тэр нэг дөрөв биш 8 юу мөрийг бол уншдаг тий. Бас дээрэс нь миний юу бас уншиж болно гэж. Жавогийн жин сажид өгөө хамгийн мэнэн гүнд үзэж авайд нь гэвэл тэр нэг юм томоо гэж. За энэ нь бас уншиж болно гэж. За тэгвэл би мэрэгэн төрлөг одоо адил явахын тулд одоо энэ бүрийн бүдэг зориулъя гэж одоо ингэж айлтсан одоо зориулж байгаа бол тэгвэл мэрэгэн төрлөг одоо адил явахын тулд одоо зориулж байгаа бол тийм мэрэгэн төрлөг явах адил явахд явтал нь ямар байх хэвээр байх юм бэ гэдэг. Тэрний нэг нь болохоор одоо энэ 43 дугаар шүлэг дээр одоо зөвлөж байгаа. 43 дугаар шүлэг дээр дараагийнхан дээр 43 дугаар шүлэг дээр. За эхлээд нь
요 삼분도 버튼이 삼분도 버튼이 미리금 돈 좋아서 애들 틀이 없더라 비 여기야 그러면 돈을 틀이 어떤 애들이 한돈돈 돈이 있더라 애들이 한돈 여기 있다 하더니 옆주머니 내물이 옆주머니 길 좋아 비 그때 이 모도 아니 다락인 것 같더라 아 돈은 돈을 줄 차가 자 줄이게 될 한번 두천 걸 보시고 될 때는 때문에 자 대는 요구 전에 기운 것도 수위등 나더니 이천 남도이자 저번 남자 신놈이 연도 봐라 아워선 봐 개발 제도 봐 대단한 대전 대단 정보를 쇼크죠 자 루든 나던 게 비기기 스피드기 말 비기기 스피드기 아 스트레치 아사레론 보고 듣죠 저번 남자 신놈이 연도 봐라 그래 아 역 때문에 역은 아사레론 아사레론 봐 신놈이 연도 봐라 그래 어른 누구 듣죠 어걸 아 다이로스 같죠 아버선 봐 할아버지 다 봐 그래 미르긴 맞다 되네 아 사문다 받더라 돈이 유를 야마르가는 그쵸 되네 유를 유베 유에들 유에들 대야더라 돈 누가 애들 다진 그래 비치성 대돈 선물이 그래 돈 누가 애들 올 것도 와야 그치 그쵸 자 비힐 어떠 되네 비힐 스틸 나도 비스틸 비힐 스틸 바사 이룸 맞아 다 되겠 여울틀머로 바사 이룸 아 어른 누가 돼 바사 어 다이루스가 미르긴 맞다 사인 사문다 바다린 들이 아 사용 이룰 때문에 사문다 바다린 이룰 이유 애들 틀 애들 비치슨 돈을 누가 애들 도와야 겠지 이런 게 저도 얘 이거 혹시라도 실감 들어도 이런 거 좀 되나 자 되게 누굴 더 들어있을 때문에 비 사문다 바다리 대칭 하도 옆에 물을 뺏게 된 게지 역을 도와야 얘 들은 돈 대들 옆에 물을 역행 돈도 보냐 저를 대기서 그래서 틀 어도 아 사문도 받은 대칭 옆틀 야마른 백신 보소 자 류고 요드 어떤 때문에 비 힐스틸 인으로 나설 이런 거죠 나설 이런 게 되면 이런 게도 아 이름 때문에 이름이 힐트예요 야마른 이름 때문에 힐트예요 나 사실 아 어떤 사문도 받은 대칭 어떤 비인 어떤 이름 주신 거 때문에 다시 이름 주신 돈 이름 야마른 백신 보소 이런 걸로 저도 스틱 넘어뜨린 돌도다. 다시 체리 것도 되네. 알 체리가 넘어뜨린 돌도다. 넘어뜨린 것도 되. 둘씩 돌도 되네. 팀 배틀 때 넘어간 돌고 그게 되면 되네. 팀 배틀 때 배틀 그죠. 여기서 뭐 이런 것도 약 아 보험 복싱 어떤 약 어떤 데서 다시 하고 있어. 보험 복싱들 어린 시민들 때문에 아 드는 데 가라. 봤어. 저런 거 보이거든. 난 비스듯이 자신들 그게 되면 갖다 찾는 것 같은 되게 자신들 돈을 프로페시션 다른 거 얻지 있어. 영수 물이 나라 다른 거 얻지 있어. 근데 이게 이임 가끔씩 영수 물도 배대 못 되네. 이게 갖다서 나라가 돌아. 이게 팀 들고 후 때 ямар ч тийм одоо юу а юу гэдэг тийм тогшин дүр барахгүй ч гэдэг тийм л хөө байтал та явч мөрөх хөвд бол тийм амарлангүй юм явч мөртэй тийм байсан гэж тэр үнэг их хөлөнтнүүд нь ч гэсэн бах хөлөнтнүүд нь ч гэсэн та тийм л байсан тийм явч мөртэй байсан тийм учраас тэр одоо явч мөрийг нь хараад оо ямар гайхамшигтай юм бэ гэмээд ингээд бахны шашинд орчихсон тийм бодлон олон одоо тохиолдол байдаг гэж ярьдаг та тэгээд тийм болохоор бас ингээд яг өөрөөхөө зүгээр ингээд байга байдал нь л одоо бусдад одоо ингээд амгалахын байдлыг ингээд үзүүлж яасан гэж тийм одоо эрдүүтэй тийм бодлогын явдал мөрөнтөг бол одоо биеийн одоо эрдүүт гэх юм тийм за тэгээд аа тоо ширхэг бүрийн тийм одоо тоо ширхэг одоо ширхэг бүрийн тоогоор бид нар бурхны одоо орныг байгуулъя гэж ингээд аа гарсан тийм өмнө одоо санжид молон дөрөв нэлийн одоо их гарсан тэр шиг бас ялгаа байхгүй тоон ширхэг бүрийн дээр одоо тэр орон тэр орон бүгдэд дүүрээ өөрөө одоо юм юу гэх юм аа лагшин одоо ингэж дүүр гэдэг сүгэлтэй дүүргээ ингээ түүнийг үзүүлэх түүнийг одоо бүгдээс ном сонсох гэдэг үүтэй ийм одоо явдал мөртэй ийм одоо биеийн одоо тэр эрдэн болоод ийм юм аа та тэгээд аа яг одоо бидний харьцах юм бол нэг юм биш тийм одоо жишээлбэл саманда бодож байгаа юм би бол одоо тэр хэрэг юм нэг л одоо яг л нэг хит одоо ингэ байгаа нэг л одоо төрсөн байсан тийм л би гэж байна шүү дээ. Тэгэхээр тэр яганц биегээ бүгдийг ингэж хөвлөгдөд юм тийм. Аа юу ачдаг. Бурхны тэр орон бүгдийг одоо ингэж дүүр гэж хэлсэн. Дүүр гэж одоо дүүр гэж боёо одоо тэнд очиж юм бол номын сонсож байсан тийм. Тийм. За тэгээд түгэр бас ижилхэн одоо бурхан бүгдийн одоо тийм ээ. За жишээлбэл бид
тоос дэвшрэх бүрийн тоогоор бурхан залгаж байна. Тэр залгаж байгаа бурхан бурханд байгаа бид нар яаж залгаж байна гэх юм бол ганцхан бурхан залгах биш. Яг тэр тоос дээр өөрөө нөхөрсөлдөх байж байгаа. Жишээлбэл нэг бурхан залгалаа гэхэд одоо жишээлбэл хүмүүс залгалаа гэхэд өөрийн одоо тэр ойрын 8 одоо тэ одоо жанжуусан ба за тэгээд архтууд за тэгээд шаргаа бардыгаа гэж ингээл бүхий л одоо тэр нөхөрсөлдөх байгаа. Нэгэн тоос дээр одоо ингэж ошид байна гэж ингэж бид нар бодох ингэж одоо ерөөх тийм ээ одоо тэгэж ерөөж гисэн. Яг тэрэн шиг бас тэр одоо саманд одоо гэж юм одоо биеийг юм тэнд лаж ингэ бол тэдгээр бурхтын өмнө одоо үлмийн өмнө гэж амьд очоод тэгээ ингэж одоо хөдөлгөөгөө тэнд одоо нам сонсох тэр үед ийм одоо эрдэмтэй юм аа гэж. Тийм одоо ийм одоо явдал мөрөөр ингэж явдаг. Ийм одоо чажирсан юм ба юм аа тийм ээ бодцтой юм аа. Яг одоо тийм ээ би ийм бол би ч гэсэн одоо яг одоо саманд одоо тийм нэтэл би ч гэсэн ийм болох болтугай. Ийм болохын тулд би өнөөдөр зүгт одоо энэ санжид муу уншсан юм одоо яг энэ 42 43 дахь юу хүртэл одоо үйлцсэн бо юм аа тийм ээ ерөөсөн ерөөл үйлцсэн бо юм тэргээ ерөө ёо гэж одоо гарч байгаа шүү дээ. За тэгээд хэлний number data боо их л одоо number data гэдэг боё одоо асар харам байна гэдэг нь үгүй чинь хэлний эрдэм их тах тийм ээ. Тэр нь юу юм бэ гэх юм бол нэг хин ишгээр бүхэл хэлээр одоо номыг заах гэж номыг заа. Тэр нэг нэг хэлсэн тийм ээ. Номод аяга одоо зүйл дэмж байгаа зүйл дэмж одоо нэг одоо гинж одоо нэг одоо томж байгаа гэдэг хичээд энэ доо гэдэг. Ганцхан одоо одоо юм тийм ээ. Одоо өөрхөө одоо энэтхэг хэлээр шиг юм ба. Номыг ингээ хайлтхад л цаад одоо ойлгож явж байгаа шавнырийнх нь өөр өөрөөр хэлээр одоо ингэж ойлгож авах тийм өөр өөрөөр бол ямар л одоо шавнар түнд шин байд тийм ээ түүний одоо хүрээлэн мошин байд тэр бүгд л бүгдөө ямар шилээр хэлсэн даа магадгүй одоо тийм бодцтолтнууд өөрөө юуны одоо тухайн одоо төрлийн хэрэгчээсэн орныхоо хэлээр тийм ээ шилэн үг хэлсэн бол энэ хэлээр ингэ айлтгад л тэнд байгаа хүмүүс энэ хүмүүс энэ хэлээр одоо ойлгох нь гэдэг а тэгэл а лосууд тийм ээ далуусан хүмүүс хүмүүс гэж хүмүүс сан тэр төрлийн дээр одоо сонсох гэж нам сонсох гэж ирсэн тэр шинэ нэргэлт нь одоо ингэж айлцсан хайлаараа хилцэн хайл бүгд өрнгөд бусад тэр одоо бүхэл хилдээр ингэж зааж авдаг гэж байна тийм ээ тийм байдлаар ингэж заах болж байна. За энэ нь бол одоо жишээлбэл хамгийн би бас өмнө болчихсон тэр хамгийн ойрын бидрийн одоо бидэрт одоо төхөм хамгийн том жишээ бол одоо талаа хөшиг байна. Талаа хөшиг одоо номын айлдруулахад бол ер нь бол одоо нэг 20 гаруй хэлээр шууд орчуулж байгаа. Тэгэхээр талаа хөшиг тэнд төхөм төгт хэлээр л айлдж байгаа. Тэгэхэд тэнд одоо ирсэн 20 гаруй орны төр шинээр тэнэ одоо номнод ирсэн хүмүүс бол бүгд өөрсдөө хэлээд гэж болов. Тэгээд түүр бол одоо бид нар л мэдхгүй болохоос яах вэ гэх юм бол одоо нэг хүмүүс хийгээд хүмүүс энэ төрлөлтүүд бүгд яг л өөрсдөө хэлдэг гэж болов. Яг энэ адилхан одоо тэр одоо хэлийн эрдэм гэх юм уу тэрийг хэлж байгаа тийм хэл намд байгаа. Энэ адилхан байхын тулд тэр явдал мөрөөр ийм байхын тулд ч гэдэг юм тийм ээ. Би одоо энэ үйлцэн байна бүгд төрөө зориулъя гэж. Ингэж хэлж байгаа тийм ээ. За тэгээд сэтгэлийн одоо эрдэм гэдэг нь бол одоо юм гэхээр ер нь бол ахшин гэж байгаа. Ахшин ахшин гэдэг нь одоо сайн явдал тийм ээ. Явдлын 70 мэд одоо энэ сайн мэд явдлыг бол одоо ихтэй одоо үйлдэл болтой гэж ахшин бүрт одоо бид нар бол ахшин дээр бол энэний өмнө ярьсан тийм ээ маш одоо хоёр төрлийн одоо ер нь бол эхнийх нь бол чадлаж байна нэг үйлдэлээ төгсөх хоорондох нэг ахшингууд одоо зүйлийг бол нэг ахшин гэж хэлдэг юм тэрийг бол ямар ахшин ингэж төдөрөө чадлаж байгаа ч юм уу юм болохоор нэг үйл төгсөх нь төгсгэхийн ахшин гэж нэг үйлдэлээ төгсөх хооронд тэр ахшин та нөгөөх нь болохоор сэргэлж байгаа юм аа гэдэг. Одоо бид нэг одоо гараа ингэж дуурахад тэр нэг агшин гэдэг. Тэр агшиныг жанр хуваасан нэгийг нь гэж байгаа юм. Тэр одоо яг тийм одоо ямар ч аж ийм байдлаар энэ агшин бүрдэх тийм ээ. Энэ одоо сайн явдлын талаар ихтэй үйлдэл. Ихтэй одоо үйлдэл гэж хэлдэг. Ихтэй үйлдэл гэдэг нь энэ агшин агшинаар одоо явдал мөрөнд сайжирч байгаа юм уу тийм ээ. Тийм болох. Та тийм болохын тулд би бас одоо нэг буйнаа ингэж зөрүүлээ гэж. Та энэ нь бол одоо тийм ээ. Тэр явдал адил одоо команд бодоод дэвсэн адил явахын тулд би одоо энэ юу буйныг юу яг зөрүүлээ гэсэн учраас тэр одоо энэ нэг адил явахын тулд явдал мөр нь ямар нэг гэдэг зүйл жоох юм. За тэгээд түүний дараагаар бол одоо жоба номер тоо гэсэн тийм ээ. Жоба номер тоо гэдэг нь бол явдал одоо хасаар юм. За тэр нь юу юм бэ гэх юм бол за голлууд одоо энд бол одоо бодис тэгэлтний тэр одоо явдал мөрөг үзүүлж байгаа учраас
바람 불좀 받았네. 저런 데서 그러면 돼요. 나 되게 돈 일하고도 하다 돼. 돈이 갈 때라도 스타링 하다 이런 거 대안이 하다 양전쟁 하다 이것도 못 해가서도 우측 잡다 때문에 하수도 하다 보지 터지면 또 틀이 있는 못 해. 자 되게 이는 어떤 이런 것도 복도인 게 나도 잡다 하고 용맥인 것도 악신 복도 하다 얼음 복도 같이라도 그래도 되는 거래. 이게 자살 이런 것도 죽을 때 잡다 이는 이런 것도 때문에 이런 것도 어떻게도 저런 데를 그러면 되는 이런 자 되게 돈 돈다 하다 대안이 있는 것 다 되게 어떤 거는 있는 용 같은데 접어 어떤 거는 접어 잠수 보이 어떤 거는 옆에 달라는 매트기 다 되는 데는 또 또 여기 아름 미르는 데 기들고 때 또 샤비야 다고 좀 그렇다 아름 미르는 기들고 때 버치 틀린 이름 또 또 다 되게 이름이 것도 우울해 기대 못 되는 버치 틀린 데 내가 또 더 접어 또 이름 나서 다시 그 팀 다 약 좋은 데 있거든요 그런 거 한 좀 비어서 되는 거 이제로 야 자 다음 바로 와서 돼 아 저번 남자 그래 저번 남자 때문에 나도 아 다 통해서 유인되게 뭐서 신은 뭐요 얼음 녹았지 자 지금 유인되게 뭐서 오로 왔다 때문에 한 부분 뭐서 들은 부분 뭐서 들 얼음 녹았지 어떤다 자 되게 아 이런 것도 부럽게 들 얼음이 왔다 때문에 참 힘이 있었지 이것도 또 확신 어떤 때문에 확신 부르는 내리는 낙사래는 뭐서 인기체 잡닥 게임 것도 있었던 틀이 있니 또 틀이 어떤 이런 도가 애들 기억한 또 틀이 없는 거라 애들 기억한 또 비어서 또 모임 목적은 저 인기 치료 나 되게 됐니 감나 어차피 투중부터 출생이 뭐또 흰이 어이로 모른들 또 이인 뭐또 이렇게 붙었죠 나 다른 어이로 모른들 너도 너가 선봐 하고 지다가 하겠대 사양 같은데 미르긴 사양 같은 전문가 같은 이럴 이유가 있죠 자 되게 된 애들 인기 좋다 때문에 다 돌아갔던 것도 유료지 자문도 받으니 유료지 야무로 유료지 됐어 이렇게 자문도 받으라 야무로 유료지 됐어 이게 되면 어떤 삼보제도 뭐든 뭐 어떤 사양이 유료지 때문에 인 유료지 유반 인 어떤 호텔 인 야우들 모르 유료지 야지 됐어 유료 야우들 모르 야지 됐어 유료는 티레들 이죠 티레들 비치스 때문에 약 돈도 그 지금 뭐 봐야지 인기 줄었죠 자 되게 인기로 내고 어떤 아이유들 사문도 산지도 모두 모여서 이루지 하는 것도 때문에 사용기 이루지 하는 것도 사문가 보다 대체로 좋아서 하겠죠 되게 있는 것으로 도울 사문도 보다는 대체 오로 비 어떤 사문도 보다는 더 속도가 있는 게 도우리고 있는 게 이렇게 저 좀 속금시고 있잖아요 막아두는 게 이 뭐다 버틀 붙을지 어떤데 되게 있는 것도 게임 받고 해야 돼 대비시 마 야도 게임 봐도 이런 어떤 사는 옆에 이루지 하는 게 신이 도가 될지인데 뭐도 전혀 무슨 것도 알자 나도 유언 다도 될지인데 전혀 무슨 어떤 게 할 때든 게 이날 들은 게 사실 우리들 이래도 어떤 신들 어떤 때문에 이래도 아까도 거의 주인들 어떤 신들은 이니 우리도 무슨나 때문에 이니 우리도 어떤 할 때든 게임 봐서 때리 이루지 될 것다 어떤 야호 아 사문도 받아야 될지 옆으로 아이들 보고 어떻게 빛들 어떤 이니 우리도 될 것이라서 인기 좋다 이렇게도 자만다 받아라 되지 또 여튼 이거 야단 것도 있겠죠 우측 준비지로 저거 막죠 자 이게 된 허일 또 물만 없을 아 사 이런 것도 또 이런 아 자 보지 될 때만 때 자만다 받아라 되지 다른 소리 참도 같이 이렇게 어떤 뭐 같이 아마 하죠 자 다른 돈이 다랑이 그런 어떤 느낌이 저도 보여 어떤 두루 물었던 데면 투전들 두 샷은 또 이유인 백일 아 다 만취로 부르니까 또 다른 사람 찬 똑같아 되네 이로 여흑치 다 되는 것도 다 주신 대로 되네 군위기와 삼보자도 이처럼 마돈제니 마돈 잠불제니 마돈제 버리지 마왕가도 군들 미져버라 뒤져버 마돈제 버리지 이흑치 자 군위기와 부흔도 또 사연 보이니 여탈이 오한 돌 군 사연 보이니 여탈이 돌 잠불제니 마돈제 버리지 이흑치 되네 만주시린 것도 이루어진 것도 옆에 울디야 이루어진 옆에 울디 마음과 복근도 미쳐버리고 있지 이래도인 들어도 갈록 때문에 갈록 복근도 우이슬국에 뒤집어 만들 수 있기 때문에 바로 돈이 어떻게 우이슬이기 때문에 호출하국에 특수 줄게 자 사양 어떻게 되면 복근
сайн буйны явдлаар явахын тулд чинь бүхэн сайн явдлын тулд манжуширийн тэр одоо ерөөлийн явдлыг үлдээх гэж байна. Ирээдүйн одоо тэр одоо гал бүхэнд одоо үйлсэлгүүгээр түүний одоо тэр үйл хэрэг гэдэг юм тийм ээ. Java гэдэг нь болохоор үйлийг тохицоолгоод үсгэж үлдээх гэж байна. Энэ нь одоо ерөөлийг тавьж байгаа юм байна. За үүний одоо эхний тэр күнэг юу сонгож байгаа гэж бүхэнд одоо сайн буйны зэдлэр явахын тулд за ер нь бүхэнд гэдэг нь одоо юу хэлээд байна гэх юм бол күнэ гэж одоо тийм зүгээр энэ нь одоо юу хэлж байгаа юм бэ ер нь бодитгэлтний явдал юм гэдэг нь бодитгэлтний явдал юм за тэр нь бол одоо бүхэнд одоо сайн буйны одоо тийм явдал юм байна гэж за тэр нь юм байх юм бол бодитгэлтний явдал юм гэдэг бол анхандаач буйны сайн буйны одоо явдал юм завсартаач одоо сайн буйны явдал юм гэж тэгж гсэн сайн буйны явдал юм аа тийм ээ за тэгээд тэр бодлон түгэр үлгэрм их хүлийнний одоо бид нар номыг бол ерөөхдөө юу гэж яддаг вэ савад амжаач байгаа юм гүнзгий болон ахуй явдал мөр гэж ерөөхдөө үзүүлдэг тийм ээ одоо их хүлийнний мөрөнд бол за тэгээд тэр одоо ахуй болон одоо гүн гүнзгий үзэл болон агуух явдлын тэр сайн тэр одоо явдлаар явахын тулд тийм ээ тэр үүгээр одоо явж үлдэхин тулд бол бибир одоо манзуушир бурхны одоо юм айлцын ерөөлийг одоо ерөөлийн тэр одоо явдлаар явж үлдээ гэж байна. Одоо манзуушир бурхны одоо тэр ерөөлийн тэр явдлаар явж үлдээ гэдэг тэр ерөөл нь юу юм бэ гэхээр одоо манзуушир бурхан одоо тийм бурхны утгыг олохоос өмнөх төрлийн одоо тэр амтар тэр за тэгээд тэрэн дээрээ болоод нэг загар бардын хааны төрлийг болоод иргэшээсэн. За тэгээд загар бардын хааны иргэхийгэд төрлийг иргэшээсэн. Тэр төрөл нь бол одоо загар бардын хаан намхаа буюу өхтөргүй хаан хэмээч энэ нэг төрлийг иргэшээгтээд манжуур бурхан болоод тэр үедээ ерөөл талбсан байна. За тэр ерөөл нь бол одоо юу гэж талбсан бэ гэх юм бол за ер нь бол бид нар орчлон тийм ээ одоо бидний одоо юу гэж төрсөн одоо энэ орчлон тийм ээ энэ орчлон их суулна эхлэл болон төгсгөл гэдэг юм бол байхгүй гэж тийм ээ эхлэл болон төгсгөл гэдэг юм за эхлэлийг болоо тавьхад гэж байна төгсгөлийг бид нар мэддэг. Жишээлбэл окторгүй одоо юу гэдэг юм тийм ээ бид нар окторгүй хязгааргүй гэдэг тийм ээ хязгааргүй окторгүй одоо хязгаар энэ зүгт хүрээд төгснө гэж гэдэг юм одоо энэ хүрээд энэ цагт ирээд докторгүй дууснаа гэж докторгүй хязгаарыг бид нар одоо хэлж чадахгүй таадил орчлонгийн эхлэл болон төгсгөлийг энд ингэж бид нар эхлэлийн орчлонгийн эхлэл энд байна. Орчлонгийн төгсгөл гэдэг бол энд байна гэж ингэж хэлж чадахгүй. Ийм одоо тийм ээ байхгүй гэж. Яг тэрэн шиг гэж. Тэрэн шиг тийм ээ орчлонгийн төгсгөл эхлэл төгсгөлийг бид нар тавьж чадахгүй. Яг түүн шиг докторгүй л байгаа. Одоо тийм байгаа учраас окторгүй л бас бидний амьдтыг одоо тийм орчлон ингээд одоо хэлж төрж бид тийм амьдтыг ингээд аваад үзэх юм бол төрлийг нь аваад үзэх юм бол тоошгүй гэж тийм ээ. Синжээ тэр амьдт гэдэг бол синжээ шүү гэж окторгүй л бас цаа түр окторгүйд одоо төгсөн окторгүй хязгааргүйтэй адил одоо амьдтын тэр одоо төрөлчихсэн хязгааргүй маа гэж хязгааргүй маа. Тийм учраас тийм ээ. Тэр одоо амьдтэд одоо бивэр одоо туслахын тулд юм тийм ээ. Орчлонгийн эхлэл болон төгсгөл хизээ одоо хязгааргүй байтал одоо тий окторгүй одоо тэр одоо энэ орчлонд одоо амжилж ээлжилэн төрж бид тэр амтд бүгд бүгдөө бас хязгааргүй ба тийм болохоор би яг л тэр одоо тийм орчлонгийн магадгүй хизээ төгсгөл нь хизээ байна тэр үрдэл асуултаа ер нь бол нэг ч гэсэн амтны одоо хоцролгүйгээр би тэрэнд одоо туслая тэр амтны одоо туслая гэх юм одоо тий одоо тангараа тавьсан тангараа тавиад болон буюу одоо ерөөлийн бас тавьсан гэж яа ийм ерөөлийг тавьсан байгаа юм да. За тэр үнийг бол одоо юу нэг одоо ерөөл нь бол гончиг зэгийн дуу одоо тийм тэр содорт бол одоо тавьсан байгаа юм байна л да. За юу гэж байна гэх юм бол хорви томааны баяа гончиг томаа чисээ бачисэн юм тэн тэн дуу жобо баяа жабарч гэж ингэж одоо альцсан гэж. Орчлонгийн томаа одоо эцсэл байхгүй гэж тийм ээ. Орчлонгийн эцсэн бас байхгүй. Гончиг томаа гэдэг эхлэл нь бас одоо бид нар тавих хэцүү тийм ээ яв байх тэр хүртэл гэж байна тэр хүртэл тийм ээ ер нь бол орчлонгийн эхлэлийг одоо тавих бол хэцүү орчлонгийн одоо эцс хүртэл ер нь бол эцсийн хүртэл гэсэн эцсийн хүртэл тэр хүртэл бивэр одоо амьтан туслахын тулд хязгааргүй тийм ээ чижиг одоо энэ хязгааргүй тэр явдлаар бол одоо явж үлдээх хязгааргүй буюу одоо хэмжин байхад хэцүү энэ одоо
явдлымөрөө бол одоо мэ хэмжээч хүй дээр одоо явдлымөрөө би явж үлдээ яа гэж ингэж л одоо юулыг тавьсан байгаа маа гэж. Тэр нь бол тэгээ ганцхан амтан бүгдэг л ер нь ганцхан нэг ч гэсэн амтны хоцроолгүй гэж. Нэг ч амтны хоцроолгүйгээр бид тэр ер нь одоо юу гэдэг тэгээ амтны тусыг бүтээхэд бол за утга одоо би юу яа энэ явдлымөрөө явж үлдээ яа гэж. За энэ бол ингэж одоо альцсан тэр одоо юурын энэ юм аа гэж одоо жамбал жирийн боломжтой бол чигэд манзашир бурхан одоо манзашир бурханы тэр одоо юурын жирийн ийм юм юм аа гэж тийм болохоор энэ юурын адилаар би ч гэсэн одоо тийм ээ одоо дээрх одоо энэний өмнө бол гүндүр самбын юурал гарсан тийм ээ гүндүр самбын одоо явдлын юм уу түн туга хэлэх юм яа гэж бас аа одоо энэ одоо бол одоо тэгээд манзашир бурханы тэр одоо явдлын ямар юм бэ? За тэр тундаа манжиг бурхны тавьсан ерөөл нь ямар ерөөл байсан бэ гэхээр энэ юм аа ер нь орчлон хийхээ байхгүй бол тэр уртл би оршоод гэж байна. Тэр уртл би өөр одоо энэ орчлонд ингээд төрөөд хаан төрөл авсан. Тэр бүгд тий одоо энэ нь бол маш их юм чин зөргийн одоо юу гэдэг бүр ингээд одоо бидний нэг одоо санаанд одоо багчих ийм гайхамшигт ерөөл одоо ингээд ботход болоод тий орчлонгийн тэр амтан хинцээ хоосон тэр хүртэл би тэр амтдын одоо тэр нэг ч гэсэн амтны бүр нэг ч хоцролгүй тийм ээ ганцхан амт үлдсэн бий түүний ч гэсэн тусыг бүтэхийн тулд гэж тухайн бүтэхэнд бол би ингэж одоо энэ одоо явдлымроо явж үлдээ гэж ингэж өрөөж байгаа юм гэдэг юм тийм ээ тэгэхээр энэ юулыг энэ адил энэ хоёр дэйцэн одоо яасан одоо ерөөсөө одоо тэр тундаа манжин бурхны тавьсан юм ерөөд энэ хоёрыг ерөөлөх одоо тийм ээ яг одоо ижлэх юм бий гэдэг талбия энэ юулыг би орхилдуулах хүүгээр одоо тийм ээ хичээ би энэ одоо юу гэдэг амтан бүгд одоо энэ тийм одоо рапи тусыг хичээ бүтээж үүлдэн эцсийн хүр тэр хүртэл тийм ээ тэгээд одоо ингэж энэ ирээлийг талбия за тэгээд түүний дараагийн одоо тэр хоёр мөрөнд тийм ээ Монгол гүнд нэжээ бар гэж ирээдүйн галуу бүхэнд одоо үйлслэгүүгээр түүний одоо үйл хэрэг чинь одоо хоцрол өөр төгсгөж үлдэе гэж байгаа юм даа. Тэр нь юм байхад зүрхний хэсэгчлэн одоо энэ амтан бүгдийн тэгэхээр одоо бүгдийн тусыг бүтээж одоо тийм ээ эцэст нь хүр хүртэл гэж байгаа. Энэ хизээ би дуусна тэр хүр хүртлээ гэдэг нь бол магадгүй бид нар одоо ганцхан юм төрөлтөө биш олон төрөлтөө тийм ээ дараагийн дараагаас дараах төрөлт магадгүй галаас галт тийм ээ ирээдүйн тэр олон алгад би энэ одоо явдмаар явах бол тэгвэл түн тэр одоо явдлымөр явах таач гэсэн бивэр а одоо үйлслэхүүгээр одоо тийм э а үйлслэхүүгээр одоо маш их одоо тийм халтуу тийм хичээл зүтгэлээр тийм э хичээл зүтгэлээр одоо тэр одоо үйл хэрэг одоо бод сэтгэлтний тэр одоо үйл хэргийн бүгд төрн гэдэг тийм э за үйл хэрэг гэдэг бол бод сэтгэлтний тэр явдлымөр одоо юм а одоо юм бод юуны санжид болон номон дээр гараад байгаа одоо юм одоо юу гэх юм явдал мөрөөр одоо үйлслэгүүгээр одоо тийм ээ ямар ч үйлслэгээр за одоо энэ хүн одоо би нэг шиг одоо юу гэдэг энэ амтны тусыг бүтээж чадахгүй байна даа гэх. За болив билээ энэ энэ амтны тусыг бүтээж чадахгүй юм чи би тэр олон амтны тусыг бүтээнэ гэж одоо юу ахад дээш гэдэг юм уу тийм ээ иймэрхүү байдлаар үйлсэх сэтгэл төрүүлэхгүй гэж байгаа тийм ээ цааш олон төрөлдөө зөвхөн бусдын тусын тулд бүтээхийн тулд би нэр ийм одоо шамдал одоо хутуугаар тэгээ хичээл зүтгэл тийм хатуугаар би одоо тэр а манзашир бурхны одоо тэр одоо ерөөлийг тийм ээ одоо энэ тавьсан ерөөл тавиад хэрхэн төгсөж үйлцсэн тийм ээ яг түүн шиг би ч гэсэн ингэж төгсөж үйлдэя гэж ингэж одоо ерөөж байгаа ийм ерөөл юм аа гэж. За ингээд тийм учраас одоо энэ бол миний хутлаад одоо энэ хэд дэйцэн одоо адил явдлаар явъя гэж ингэж ерөөж байгаа гэж. За тэгээд энэ сэтгэл бол түрүү хэлсэн тийм ээ яг энэ саяны одоо энэ 42 43 44 дэхэр шүлэг томнууд дээр бол одоо шүлэг дээр бол юу гарсан гэхээр одоо хоёр дэйцэн одоо явдлыг дахин одоо орохын тулд тийм ээ тэр явдлаар одоо суралцахын тулд ирэж байгаа маа. Тэгвэл энэ хоёр энэ гурван одоо шүлэг номон дээр яг одоо гүндүр самбуу болон манжир бурхны одоо юу гэдэг тийм ээ боттоор ингэж яг шууд одоо цэгийн одоо яг ном одоо үгэндийн ингэж боттоор ингэж үзүүлээд байна гэх юм бол энэ хоёр дээд цол бол тийм ээ а ер нь а тавлаг ява арганд мэрэг гэж тийм ээ арганд мэрэг за тэгээд а юуны бэлэг бэлгүүний одоо чандад хүрсэн гэж тийм ээ түүний хүч нь бол ер нь бол бусад бод сэтгэлээс одоо илүү юм аа гэдэг нь бол одоо одоо илүү ухраас өлөн жилүү ухраас одоо энэ дээр ингэж үзүүлсэн юм аа гэж одоо энэ дээд цол бол намынха тайлбар дээр бол ингэж үтсэн байна гэж.
тэгээд ер нь бол тэгээд ер нь арга мэрэг юм тийм ээ. Ер нь бодит төлөв бол шави дан тагуулан барих тэр аргандаа мэрэгэн гэж яддаг тийм. За тэгээд бэлэг бэлгүүний тэр одоо чандад одоо хөрсөн хүчин нь бол бусад одоо тэр бүсгэнээс илүү хүчрээс гэж ингэж одоо энэ дэр бас үзүүлсэн байна. За тэгээд энэ үртэл бол тавдах одоо нэг бүсгэлтнүүдийг одоо дараа нь суралцсан тохиолдолд ирэх хэрэгтэй. Энэ үртэл тэргүүд ингээд дуусахгүй. За одоо ингээд хамгийн эхлээд нэг хотгийн дэргэдний болсон гой зэтгэлт нугад эрүүлэг одоо хэрхэн тийм ээ эрүүлийн одоо зэргийг хэрхэн анхаарна уу гэдэг дээр бол зургаа гарсан ингээд хамгийн эхлээд гарсан тийм ээ тэр зургаагийн эхний тав нь ингээд яваад байна. За тэрний хамгийн эхлээд эхнийхдээ нь бол дотор нь бас 8 хэсэг одоо гарсан тийм ээ. За тэгээд тэрнээс хойш бол 2 3 4 5 гэдэг ингээд энэ тав нь ингээд дуусах. За тэгээд одоо энэ 6 дахь нь ингээд шилжих. За ингээд энэ 6 дахь энэ болохоор одоо энэ 45 дугаар шүлэг юм тий. За тэгээд энэ бол одоо 6 дахь. За тэгээд дээрэс нь нөгөө нэг бод сэтгэлтний одоо явдлын мөрийг санджид молом ном бол одоо 16 байдлаар одоо хуваад ялгаж үзүүлнэ гэсний 16 дахь. За энэний өмнөх бол одоо энэ 42 43 44 дэх одоо энэ шүлгүүд бол тэр одоо явдлын мөрийн одоо 15 дахь юм гэж одоо ялгаж үзүүлж байгаа юм 15 дахь. За тэгээд тэгвэл одоо энэ 6 дахь нь юу юм бэ гэх юм бол тийм ээ юу юм бэ гэх юм бол гин амжи дунд байгаа буюу тэрх гэсэн одоо энэ цай одоо энэ нөгөө нэг ер нь яндаг дунд дуусаад тийм ээ яндаг дунд буюу одоо 7 гишүүд мөрөл дууснаас хойш энэ хүртэл гэж энэ хүртэл гарсан тэр одоо бод сэтгэлт юу гарсан бэ гэх юм бол ер нь одоо бод сэтгэлтнүүд за бод сэтгэлтнүүд гэхээр юу хэлээд байна гэх юм бол бод сэтгэлтний тэр зам мөрд оршисон тийм ээ оршисон тэр явж мөрөөр явж байгаа тэр бод сэтгэлтнүүд за найруулгын одоо юуны чуулганы мөрд оршисон найруулгын мөрд оршисон тэр хоёр бод сэтгэлтний одоо энэ одоо явдлын мөрийг энэ ерөөдийн зэрэг хэрхэн анхаарна авдаг юм бэ гэдгийг хэлж үзсэн тийм за одоо энэ одоо энэ сэтгэл бол сая дээр 5 6 сэтгэл үзүүлэхтэй бол түүнээс хойш үзэх юм мөр болон гадуулх юм мөр за ингээд энэ мөрт одоо оршисон бод сэтгэлтнүүд тийм ээ. За тэгээд түүгээр бол урам бод сэтгэлтний дараа газрын эрдэмтд одоо орш олсон. Тэр бод сэтгэлтнүүд анхааран авлаг буюу ерөөлийг анхааран авлаг хэрэг одоо хийх юм буюу тэр явдал мөр нь юу юм бэ? Энэ ерөөлийн өөрөө тэтгэрийн анхааран авлаг хийдэг тэтгэрийн одоо тэр мөрийн зэргээр хэрхэн явдаг яаж одоо явдаг тэрүүнийг ерөөлийн байдлаар үзүүлж байгаа тийм ээ. Тийм одоо тэтгэр нугаад байгаа гэж байна. Тэгээд энэ хүртэл тэд гарсан бүгдөрнгийнх нь донд байгаа. Утгын энэ одоо энэ дараагийн одоо энэ дөрвөн мөртөөр одоо хурааж хураа яач хурааж үзүүл яач. За тэр нь бол одоо энэ 45 дахь одоо энэ шүлэг. Бага. За тэгээд жободаны тэр нь юм дээр жободаны цэс мажуржиг яндон намжин цэсүм нэ боршог жобоцми балан нэгэж тэд жобо тамжи цалурж ийс гэж ингэж одоо яаж. За жободаны гэхээр явдал нугууд цэем мажуржиг цаглаж шүү болох болтугай гэж. Цаглаж шүү болох болтугай. Яндон намжин цэсүм нэ боршог гэж. Бас эрдэн нугууд ч гэсэн цэсүм нэ боршог хэмжээг нь одоо барихгүй байх болтугай гэж. Хэмжээг нь барьж одоо чадхааргүй тийм л гэж. Жобо цами балан нэнаж гэж одоо цагналш хий тэр одоо явдалд оршисон оршоод ч дэдэг тамжид дэдэг гэхээр тэдгийн нугуудын тэдгийн төлөваа гэхээр одоо хувилгааны тийм ээ хувилгааныг хувилгаа бүгдийг цолуурж ий гэж мэдэж үлдээ гэж мэдэж үлдээ яаж. За жобоны нэг жободоны тэм мажурч яа гэдэг нь одоо тийм ээ явдал нугууд нь одоо цагналш хий хэмжээш болох болтугай гэж тийм ээ хэмжээш болох болтугай. Тэр нь юу юм бэ гэхээр энэ одоо дээрх одоо намсан одоо энэ хүртэл бол одоо намж үзүүлсэн тэр одоо нэг бод сэтгэлтний тэр явдал тийм ээ тэр юу байна тэрэн одоо явдал нугууд маань хэмжээшгүй байх болтугай хэмжээшгүй цаглажгүй болох болтугай ер нь бол хин нэг ийм хэмжээтэй юм байна одоо бод сэтгэлтний одоо явдал мөрийн хэмжээ нь бол энэ одоо юу гэдэг бид нар энэс энэ хүрээд нэг иймэрхүү хэмжээтэй байгаа ч гэдэг юм те тэрний эрдэм бол яг нэг хэмжээ юм байна иймэрхүү л байгаа да. За тэрний явдал мөрийг бол бусдын юм биш гэдэг нь явдал мөрийг бол нэг ийм байгаа даа хэмжээ барьж зарим хүмүүс их бол явж хэмжээ барьж чадаж штеп. Тэгвэл бод сэтгэлтний тэр одоо хэмжээ
юм ч мөрөнгө гэдэг нь бол бид нар хийж байгаа ингээд ийм шүү дээ, тийм шүү дээ гэж одоо хэмжин барьж чадахгүй юм байна л да. Хэмжин барьж чадахгүй, хэмжин барьж одоо хэмжин шүү, цаглаж шүү. Тийм одоо юм багч тий. Аа юм аа яагаад тэгвэл тийм хэмжин барьж хэцүү юм бэ гэх юм бол одоо яг энэ дээрх гэсэн тийм яг энэ дээр энэ хүртэл одоо гараад юмсаад ирсэн тэр одоо бод сэтгэлтнүүдийн тийм ээ аруух гэдэг тэр явдал мөр тэний хүн үнсгээ тэр одоо явдал мөр бүгдийн бод сэтгэлтэн байгаа бол одоо ямар ч тийм одоо хоцроолгүй бүгдийн одоо ингэж тэр явдал мөрөөр явдаг учраас бид нар одоо энэний өмнө бол одоо тийм кастажтэй тийм одоо бид нар ингэж яриад байгаа бол 10 хүч тийм бод сэтгэлний тэр 10 хүч а тэрний дараагаар бол одоо тийм 10 одоо тэр үйл хэрэг гэж юм уу. Энэ бүхдийг бод тийм бол одоо бод сэтгэлтнүүд бол хийдэг учраас бид нар одоо бод сэтгэлтний одоо тэр явдлын тэр хэмжээний бол бид нар бид нар одоо тийм одоо хэмжин барьж чадахгүй маа. Тийм болохоор тэр бод сэтгэлтнүүдийн тэр явдлын мөр үүдэг бол хэмжин шүү маа. Тийм болохоор түүнтэй ижилхэн тийм ээ бич гэсэн одоо ирээдүйд энэ бод сэтгэлтний тэр явдлын мөрөөр явах бол миний тэр одоо явдлын мөр тэгмэ а чи одоо хэмжээ шиг болохгүй цагны шиг болохгүй гэж ингэж өрөөж байгаа юм байна. За юмдын намжин цэсүм мөр шиг гэдэг нь бол эрдэн нугуудыг ч гэсэн тийм ээ. За явдал мөрөөр үйлэн барам эрдэн нугуудыг ч цэсүм мөр шиг хэмжин барихгүй байхгүй гэж одоо хэмжин барихгүй цэсүм гэхээр хэмжин барих байхгүй болохгүй гэж. За ялгаа байхгүй тийм энэ дээрх одоо бид нар явдал мөрийн одоо хэмжин барьж чадахгүй одоо хэмжээ шиг тийм залжгүй юм чинь а эрдэм нугуудын чигсэн одоо хэмжээ шиг юм аа. За тэгээд тэр эрдэм бол одоо нэг нэг одоо бод сэтгэлтэн нугууд тэр эрдэм хэлж байгаа тийм. А за яг энэний юм гараад дууссач тийм одоо гүнж самби самнда батар дэйцэн юм одоо эрдэм ямар л бод жанжив сүм ба одоо тэр жамбал жамби ямар юм аа. Жиг урхны одоо тэр эрдэм бар одоо ямар билээ тийм ээ. За түн шиг одоо энэний юм одоо яг энэ Дэви Санжар нандан жүжүү ягээд ингээд ихснээс хойш өнөө хүртэл гарсан ер нь бүгдөө бод сэтгэлтнүүдийн тэр эрдэм явдал мөрийг үзүүлж байгаа. Энэ эрдэмд ямар нэлээ те. За хамгийн сүүлд бол одоо энэний өмнө гарсан тэ одоо нөгөө нэг 10 хүч. За тэгээд үйл хэрэг тэргүүдийн энэ эрдэмүүд бүгдөө. Тэгээд саяны юм өмнө одоо шулуу 42 дугаар шулуутай гарсан. А одоо юу те бие сэтгэлийн эрдэмүүд. За тэгээд явдлын эрдэм төрхүүд энэ эрдэмүүд бүгдээрээ бид нар ер нь бол хэмжин барихад бол одоо хэцүү юм шиг байна. Бид нар бол одоо энгийн яг л бидний хувьд бол одоо энэнийг бол ийм юм а тийм юм а гэж бид нар бол бодцгэдэнүүдийн эрдэмийг бол хэмжин барьж одоо тийш гоо гэж. Тийм болохоор тийм болохгүй гэж. Тэ тийм болохгүй гэж. Одоо чийлэл одоо юуны одоо шоолан гээнийг бол одоо наландрын хэдэд сууж явахт бол тээ маш олон юмнууд бол одоо тэр тухайн үеийн тэр одоо наландрын хэд сууж байсан маш олон бодис сэтгэлдүүд шиг юм уу одоо тэр одоо хуврууд юм мэдхгүй тээ ямар эрдэмтэй бид юм нэг мэдхгүй наад одоо зүгээр наа байгаа байдлаар нь хэмнэн байж байгаа. Тэгээд түүний дараагаар бол одоо шоолан гээгийн одоо бодис сэтгэл явдал болох намаа ингээд айлтаад тээ ингээд айлтахад бол одоо тэр одоо юу гэх юм да одоогоор ярих юм бол одоо тий басамжилж ийсэн тэр хүмүүс бол бүр ингээд түр амар одоо энэ шамжилж одоо тий бүр ингээд зөвхөн ойлж ийсэн гэж байгаа юм. Тэгэхээр тийм бид тэр ингээд бидний нэг нь одоо нэг хилээд байгаа тэр бод сэтгэлтнүүдийн тэр одоо хин юу гэх юм эрдэм болон явдмыг бид хэмжин барьна гэдэг бол үнэхээр бидний хувьд бол одоо ийг л бидний хувьд чадахгүй маа гэж. Яагаад гэхээр ер нь бол бид нараа бусдын бод сэтгэлтэнтэй тэр одоо эрдмийг нь мэдхгүй тэр хүмүүсийн одоо тэр хэмжин барих тэдрийг одоо юу гэдэг ийм байна тийм байна гэдэг нь бол бидний өөрсдөгийн дөрөө төлөхийн өгсөлт хам болж өгдөг гэж хэлж байгаа юм л да. Дөрөө төлөхийн гэдэг нь дараад магадгүй бид тэр цаад бод сэтгэлтийг танихгүйгээр магадгүй бас амжилтлах ч гэдэг юм уу тиймэрхүү үйл хэрэг хийчих юм бол одоо тийм тийм бас амжилтлах тиймэрхүү үйл хэрэг хийчих юм бол тэнийх муу одоо юу гэдэг бас энэ бод сэтгэлтэй бас энэ зэрэг муу л гоож байгаа. Тэрний хэрэгээр бид магадгүй дараа төрөлдөө юуны одоо муу цаанд унах тэр их шалтгаан болж өгнө. Тийм учраас одоо чадвар юм гэж бол одоо муу нэг талуун салжид гэдэг юм дээр бол айлцсан байх л та. Бид тэг төрөлхийн том бол хаа нэг байх л тийм ээ.
지구도 망하는 미시 미트코마 지금 처럼 아 디디 둘히든 도다 히르베 비드 미트코 베지 디디 둘히든 보요 도다 스크립트 디가 도 바삼슬하게 이므르고 도 그게 힘 볼을 약 그렇게 힘 볼을 아 어떤 무엇 자연 놓기 혹시다 현지식 되게 혹시다 보죽 좀 마트 팀 처럼 도 어린 도스 누구 도 이 나도 어른들 도 어른들 어른들이든 올거로 어떤 어떤 요스트가 되요 베베 같은 것이 되면 되면 배가 다 이제 이런 노선 내가 어떤 호불 호불호도 없을 때 찾아서 가르쳐서 이렇게 된 사람들 남들 어떤 우리 어른 기대 내가 더 호불 배가 더 아 나도 이제 많은 지 되면 어린 도스 누구 아 심도 박다 마셔도 더 팀 스림스 때 나올 때 내가 내가 지시들 지인들은 요 왔음 백해 아 운신 어떤 운신 도착 소개들 잠시다 다 아르신 쪽 친구 어떤 노스네 쪽 친구 되게 팀적으로 비틀어도 얘긴 게 다르다 이게 좀 터치 임식 이게 운 속지 임식 있네 얘긴 게 자신 그 것도 좀 잘 소개지 되게 드린 믿고 비틀 운신에게도 가라단 게 하고 자 적은 돌려드지 마도 쉬도 있어 네 드린 식 아 비틀 아 버짓들든 누구들 어떤 버짓들든 데이트 드린 모습이 어떤 아무 기대 믿고 때문에 이게 요때 아 심진들 같은 이인 밴드 팀에 대해 이렇게 뭐 되게 너무 되게 비들 바삼질슨 네 팀 어떤 우리 같이 쇼 되게 우리 노로 бас 막도 아 되게 믿고 비들 бас 바삼질슨 들 우리 하는 것을 때 아 이거 쇼 어떤 모자연도 나게 되고 감긴 동실탄 되게 네 힘 쇼 그렇죠 되게 되게 비들 뭐 되게 믿고 팀 어차피 비들 뭐 бас 어떤 되게 이거 팀데 버티트 인게 아 이인 버티트들 이렇게 팀 좀 다시 도구로는 좀 믿고 어떤 되면 버짓 뭐 얘긴 게 버짓을 좀 되나 하게 믿고 버스 되는 함수적 지점 같은 게 되게 힘들고 다 이런 것도 힘들고 배터리 일등이 너도 힘진 버시 이식 자기들 식이 되는 것도 이럴 때 되게 힘지기도 또 이면 이면 뭐 이렇게 되죠 진짜 또 또 팀이 막 팀 우리가 되는 버짓을 좀 뭐 되게 일등 болон одоо тэр явдал мөрөд хэмжин барих гэж зүг цаглаж байгаа юм аа яг тэр шиг миний би ч гэсэн одоо ирээдүйд одоо тийм ээ аа одоо потенциалтыг үзгээд ингээд аа одоо миний явдал мөрөд хэмжин шиг болдог ба цаглаж шиг болдог ба за эрдэмүүд нь ч гэсэн одоо цаглаж шиг хэмжин шиг болдог ба ингэж өрөөж байгаа юм аа гэж за тэгээд энэ бол одоо эхний хоёр аа юуны утга тийм ээ аа мөрөд за дараагийн хоёр мөрөн бол юм ба жобо цами баланы нэж гэхээр одоо хэмжээ шиг дээр одоо цагнаш шиг дээр явуулсан мөрөд одоо ошоод ч гэж байна тийм ошхныч а дэдэг гэхээр нь болохоор бурхан болон бодсгэлтэн нугууд дэдэг тэдгээр гэдэг нь болохоор а босход хийгээд бодсгэлтэн нугуудын төл ваа гэдэг хувилгаан бүгдийг гэж хувилгаан бүгдийг цалуурын жигтэй гэдэг нь мэдэж үлдээ. За эхлээд нь бол яг хуу эхлээд нь мэдэж үлдээ гэдэг нь осонд одоо үзэх болтой гэж байна тийм тэр хувилгаан бүгдийг одоо үзэх болтой нэгтгэв юм. Эцэст нь яг юм бэ хэмт өөрөө ч гэсэн тэр ядлын эрдэмийг олголтгой гэж ярьж байгаа. Олголтгой гэж ярьхад энэ хоёр мөр төр өнд ярьж байгаа гэж. За тэгэхээр тэрний үе юм бэ хэм бол а одоо тэтгэр нугуудын хувилгааныг одоо олголтгой гэж. За бурхад бол ер нь бол үзөлтгой мэдэх болтгой гэдэг нь бол бурхад бол яа гэв нэхэхэд хувилж одоо юм гэж. Амьдрал ус бүтээдэг гэх юм. Одоо а өөрөө лагшин одоо ингэж хувилж одоо тэгээд юу гэв тэ төрлийг одоо ингэж өөрөө лагшин одоо ураа түүнийг маш олон одоо энэ төрлийг одоо их шээж түүнийг хэрхээр төгсдгийг тусыг бол одоо бурхад бол бүтээдэг юм аа. За тэр бүгдийг нь бибээр одоо мэдэж хөлтөлтгой мэдэх болтгой эхлээд нь бол тэр одоо бурхан аа одоо амьдны тусыг яаж бүтээж юм тийм ээ яам хэрхэн одоо хувьж амьдны тусыг бүтээж түүнийг гэсэн бибээр одоо үзэх болтгой тийм ээ за үзээд эхлээд нь бол хөлтөлтгой дараа нь яг үгээр түүн лүгөө ядан болтгой ингэж одоо за бодсгэлтэн нугууд бол яа гэдэг нэхэр бодсгэлтэн нугууд бол та ер нь бол бодсгэлийн 10 газрын эрдэм гэдэг байгаа тийм ээ 10 газрын эрдэм гэж байгаа тэр эрдэмийг бол одоо саадан буугийн эхний одоо газрын эрдэмийг болоход ямар эрдэмтэй байдаг вэ гэхэл одоо тэрийг бол одоо ингэ зүгээр жишээлбэл өөрөхийн биеийг бол 100 хувилгаад ингээд яг ингээд тэр хувилгаа тэрүүгээр одоо ингээд амьдны тусыг бол бүтээж чаддаг за тэгэл 2 дугаар газрын эрдэм болох юм бол түүнээс ахиад нэг юу гэх юм те 100 байсан бол 1000 болдог юм тийм ээ 1000 хувилгаад 1000 оронд очиж байгаа гэж одоо одоо тийм одоо юу гэдэг одоо амьдтын тусыг ингэж бүтээж байгаа ингээд ийм байдлаар ингэж одоо амьдны тусыг бүтээдэг ийм байна гэж одоо тэгэл яг энэ шиг одоо тийм нэг нугаад тэр одоо хувилгаа шалдан нэг баг юу
тэр нь бол бид нар бол мэдхэд бол одоо юу тийм тэр одоо юу тийм бод сэтгэл том бурхтнууд энэ тэр одоо хуйлаад амьд усыг бүтээж байгаа бид нар мэдхэд бол хэцүү юм аа тийм мэдхгүй тийм зүйлээд одоо мэдэж үлдээ яа тийм мэдэж үлдээ за тэгээд түгүр бол ром ирээдүйд өөрөө тэр айлаар одоо ихтэд одоо юу яаж үлдээ яа тэр бодо бурхны утгыг одоо олж үлдээ яа гэж ингэж одоо үзүүлж байгаа маа гэж. За тэгээд ийм байдлаар одоо ер нь бол одоо ийм дээрх гэсэн одоо энэ хамгийн ихний одоо тэр юмнаас Дэвид Санжан дандуу чөвжүүе гэдгээс ахуулаад энэ хүртэл бол ер нь бол энэ хүртэлх одоо энэ ерөөлийн тийм ээ хааны ерөөлийн тэр одоо утга юм гэдэг утгыг тийм ээ хаан ураач гэх юм бол саний энэ одоо энэ юм дээр дөрөн одоо мөрт тэр ингээд чигээр ингээд хураагаад авчиж байгаа маа гэж. За тэгээд за ингээд энэ хүртэл бол ер нь бол одоо тэр одоо дөрөн хэлсэн зүйл тийм бод сэтгэлтний одоо тэр бод сэтгэлтнүүдийн одоо тэр явдал мөрийг за тэр дундаа бод сэтгэлтнүүд өөрсдөө одоо энэ эрүүлэн зэргийг хэрхэн анхаарал хандуул хийдэг вэ гэдэг буюу бод сэтгэлтнүүдийн явдал нь явдлуудыг явдал мөрийг одоо үзүүлж байгаа. За тэрнийг үзүүлэхдээ бол яаж үзүүлсэн бэ гэхээр тэгэхээр энэ одоо тийм ээ хутгатын эрдэмийг олоогүй бод сэтгэлтнүүд хэрхэн ямар явдал мөртөө байдсан бэ? Тэрнийг одоо хэрхэн анхаарал хандуул хийдэг вэ гэдгийг бол одоо үзүүлсэн тийм. За түүний дараагаар бол одоо утгатын эрдэмийг олсон тийм ээ. Одоо тэр нэг үндсэх мөр болон одоо татуулсан мөрд оршисон. Тэр одоо бод сэтгэлтнүүд одоо юг бод сэтгэлийн одоо бод сэтгэлийн тэр одоо бод явдал мөр тийм ээ. Энэ сайн явдал мөрөөр хэрхэн явдсан бэ? Тэр явдал мөр нь юу юм бэ? Ямар байдлаар анхааран авдсан бэ? Ямар эрдэмтэй юм бэ гэд бүгдийн ингээ ерөөлийн байдлыг нь хурд одоо ингээ үзүүлж байгаа юм да. Одоо ер нь бол яг нүүнэг сайн явдлын ерөөл гэдэг нь бол бодтой яг ерөөлөнд ямар явдал мөрөг үзүүлэх гэдэг нэ гэдэг бол энэ хурдлал бол бүгдийн нь одоо бид таны сайн явдал гэж хэлээд байгаа тэр сайн явдал одоо энэ хурдлал бүгд үзүүлж байгаа маа үзүүлж байгаа гэсэн одоо саний энэ юу хурдлал үзүүлээд тэгээд дуусах гэж байна. Ер нь бол одоо сайн явдал чинь ерөөлийг нь 45 хурдлал ама тэгээ 45 хүртэл. Тэгээд юу гэх юм бол за эхлээд бид нар хамгийн эхлээд одоо нөгөө нэг ерөөлөн маань шүнгийн дум буюу одоо номын яг утгыг нь одоо тайлбарлах та тэг энэ зүйл яаж авсан байх юм бол эхлээд ерөөл бүтхийн одоо үг шалтгаан нь юу гэх юм бол яг нэг 7 гишүүд мөрөлдөг анхаарал нөхөө гэж тэр үнэ гаргасан тэ. За түүний дараагаар бол бод сэтгэлтэн нүгүүд тийм ээ одоо яг энэ бүтэцтэйгээр энэ ерөөлийн одоо зэргийг ерөөлийн тийм ээ зэргийг хэрхэн анхааран авлах хийх юм бэ гэдэг ингэж одоо үзүүлсэн тийм үү ингэж үзүүлсэн юм гэж. За тэгээд одоо энэ дараагийн одоо юм дээр нь юу гарах вэ гэх юм бол C гэдэг юм л да. Моломжи тэмүүдтэй бич гэж. Одоо энэ ерөөлийн одоо энэ үр дагавар бүтэц хэмжээний үе юм бэ гэж. За утгандаа би одоо энэ санжид моломын намыг ингээ ерөөлийг одоо талбиж байгаа тийм ээ. Талбиж байгаа учраас тэгвэл энэ ерөөлийн маань үр дагавар хэзээ гарах ямар хэмжээтэй юм бэ гэж. Ерөөлийн одоо тийм бүтэх ерөөлийн тэр үр дагавар бүтэхийн хэмжээ гэж. Тэгвэл одоо бол сайн явдлын ерөөл маань ямар хэмжээтэй юм бэ гэх юм одоо тийм тэр хэлнэ яаж. Тэр нь бол одоо энэ дараагийн дөрөв одоо 46 дугаар шалгал энэ дээр гарч байгаа. За энэ дээр бол намхаа тартуу журва жизэн ба сэнжэн мал таян дэшэндэ жизэн лад энэ юм тар журва тагийн молон таян дэзэн моогч намхаа тартуу гэж одоо окторгийн эцс тэгэ эцтэй эцэг хүр одоо эрдэс одоо юу бэ юу төдий тийм ээ эхнийх нь бол окторгийн одоо эц нь бол эцтэй өрх одоо юу төдий сэнжэн мал таян дэшэндэ одоо амтун гүд одоо хоцролгүй хэмжээ хэмжээ одоо хэмжээ гэсэн түүнтэй адил юм аа гэж. Жизэн гэдэг гэхээр юу төдий одоо лэ болон одоо үйл болон тийм ээ нисванас тарж руу эцэст нь хүрнэ. Багийн молом гэхээр миний ерөөл таин гэдэг эцэн гэсэн ээ зам уу. Энэ түн л байх юм аа гэж. За утгандаа
인디로 좀 어떤 노른치기로 좀 잡았고요. 아 노른치 아주 좀 잡다. 이게 또 호두로인치, 엠티티인치, 자 우유도 좀 소환스겠어. 자 인도롱 또 치신 인도리고 치신들 아주 좀 잡. 자 어떤 더 인유로지만 힘지 어떤 애소스 힘지를 잡다네. 애소스 힘지 이게 되게 또 어떤 부팅 힘진 한 얘기 해서 어떤 대로는 얘기. 아 이거 잡다네. 아, 우주적이지. 자, 뒤는 노조 저도 흔히 어떤 흔히 쉬는 요인 백에 모두 다 두루 했을 때 두루 해봤어. 그래서 아, 흑두루의 힘지 비트기 것도 비트라 흑두루의 해석하라고 그랬더니 자, 실은 특히 흑두루의 비트리 인디스 인 우스트리 없어가 흑두루의 힘지 인 돈이 있으면 어떤 인베나게 비트라 흑두루의 힘지 멸치하고 자, 인 자식 흑두루의 비트가 어떤 백골 나와지 때문에 임으로 배달 비트라 힘지 멸치고 이임 어떤 이치기 나도 되네. 김진 말치 잠시고 뒤에 괜찮아라고 해. 괜찮다. 돈다 들어가도 돼. 드림식 나기 모든 뒤엔 대해서 뭐 미니엔 유로리 치치성 이야기 드림아 하지. 유로링 때문에 이 이치는 치성 이야기 드림아 하지. 드루트림아 하지. 호트로그 아 호트로그 김진 쓰고 이야기 미니 유로리 이치치성 김진 쓰고 괜찮아라고 말하죠. 이임 다 말하죠. 자 되게 어릴 때 놓고 호트로그 뒤에 김지식은 전 두글 두은대로 신비되면 어떠다 어떠 이나 신대로 신비들 안티 직선 봐서 김지식은 말이죠 나 안티 뜨기들 요즘 때문에 봤어요 어 두글들이 김지를 어떠 때문에 이직 어떠 김진들 채득할 때들 약 두은대들 안티 무대 거처럼도 봤어 약 두은 안티 무대 김지 봤어 아 또 힘, 요때, 어떤 쓰인들 힘지고, 또, 어떤, 다시 딜고, 괜찮고, 뭐. 팀, 보스코로, 팀 오차라스, 미니 어떤 유료리 오스치스, 암튼 무기 기재, 어떤 것을 기틀, 딜 오스틀, 비이치스, 인 유료리 탈구나, 인 미니 유료리, 이친 오스틀, 딜 오스틀, 막, 인기지 유료죠. 자, 되게, 재정되던 길에, 아, 레이 버튼, 레이 기든 보스코로, 인 오스코, 우유시 때문에, 이때는 오는, 무일 сайн үйл гэдэг юм тэр одоо үйл тийм ээ тэр үйл хийц хизээ барагдсан тийм ээ бид нар нэг үйл хийц хизээ байна а тийм ээ за сонс хийц хизээ байна бүгд сонс хийцээ бид нар хизээ барна тэр хүртэл гэсэн тэр хүртэл эцсийн хүр хүртэл а бас миний жүрөөлч гэсэн бас тэр хүртэл юм аа гэж тийм а ер нь бол энэ дөрөв бид нар хэмжээг бол одоо эн хүрээд одоо огторгийн хэмжээ ингээд дуусна гэж бид нар хэмжээ барьж чадахгүй тийм хэмжээ шүү. Энэ хүрээд амьдтийн одоо тийм тийм амьд огторгийн одоо тэр хэмжээг барьж хэлэхгүй одоо юу тийм хэмжээ барьж одоо хэмжээ шүү. Цагла шүү. Тийм байдагтай адил амьтан бүгдийн ч гэсэн хоцролгүй бид нар ийм байна гэж одоо хэмжээ барьж хэлэхгүй яг түүн шиг. За утгандаа огторгийн хэмжээ оршин тогтно. Тэр болтол амьдч гэсэн оршин тогтно гэж. Тэ а тийм хит тийм түгэл бийж гисэн яг тийм гайны овшин тогтоо овшоод гэж байна мэ. Тийм тусыг бүтэх болтгой гэж одоо нэг аа шивалангийн нэ одоо бацатын явлахын ерөөл дээр одоо айлцсан. Айлтал бол одоо яг энэ дөрүн одоо мөрийн юу гэл утгыг тэрч хэн үзүүлж байгаа. А тэгээд амтан бүгд үйлийн хизээ барьж дуусан. Үйлийг нь барах одоо тийм хэмжээг одоо барьж дийлшгүй яг хэмжээшгүй тайл. За тэр үнийн одоо эцэст нь хизээ хүрн тэр үртэл дагийн молон тайн дэ зам миний ерөөлийн хэсч гэсэн тэр хүртэл юм аа тэр төд юм аа тийм ээ тэр төд юм аа за амтан бүгд одоо несванс буюу муу сэтгэлээ дарах нь ихсэн хэзээ юм тэр хүртэл миний ерөөлийн одоо ерөөлийн миний одоо тийм ээ ерөөлч гэсэн тэр хүртэл юм аа гэж за тэгээ энэ бүгдийг нэг ингэ дашаа ингэ хураах юм бол юу болж байгаа юм бол а утгандаа яг л одоо энэ төрөний хэлсэн тийм октогоо ертөнц хэдээ октогоо ертөнц хэдий тийм оршин тогтнол төдий чинээл амтд гэсэн оршин тогтнол бий гэсэн тийм чинь төдий чинээгээр ингээ оршоод амтэн бүгдийн тусыг одоо бүтээх болтой тийм ээ а юу нэг чисэн маань яваад одоо гоо чисэн гэж байна тийм ээ нэг төвийн дүнгийн оршин оо тийм амттын одоо тэр зовлон одоо арилгах болтой гэж арилгаж үлдэх болтой гэж ингэж хэрвэж байгаа гэж за тийм учраас ер нь бол молон одоо энэ ерөөл маань тэг ерөөл маань сайн явдлыг ерөөл учраас ер нь амтан бүгд хизээ энэ орчлонгоос гитлэн тэр улт нь бий гэсэн энэ явдлын мөрөөл явах болтугай гэж. Ер нь бол их хүлэгний дээр аа мөрд ушаа тийм ээ. Бод
сэтгэлдэн нөгөөд ингэ явлаар бусдад одоо тийм ээ амтхан бүгдэд одоо туслаг болтгой. Тэгээрийн тусыг түрүүн хэлсэн нэг шисэн амтныг одоо тийм магадгүй танд эцэст нь нэг ганцхан амт үлдсэн байж тэр амтны шисэн тусыг бүтээхийн тулд би одоо энэ ортод ушиг болтгой. Тийм ээ тэр огцоргүй эрдэнсийн амтхан бүгд хизээл одоо энэ одоо үйл нэсэнс буюу одоо муу үйл бол да нэсэнс тийм энэгүүрээ төрлийг авах болох болтол энэний эцэн хизээ хүрэн тэр болтол би бошоод тэр нөгөө тийм зовлон тэр нөгөө тийм одоо тийм ээ тусыг бүтээх болтгой. Энэ бол миний ерөөлийн хэцүү л энэ юм аа энэ хүртэл юм аа гэж ингэж одоо ерөө ийм хөө байлаар одоо ингэж ерөөж байгаа маа гэж. За тэгээд намхад тахтад бүгд чи замбар санжаа манда таян дэшин чэдэлэн юм юм болж байгаа. Дагийн болон таян дэ зам уугч. За ингэж энэ хүртэл бол ийм байгаад ингэж ерөөж байгаа маа гэж. За тэнгууд одоо энэ одоо энэс дэш хүртэл тийм ээ за түрүүн хэлсэн одоо нөгөө нэг эхний одоо Дэвис энэ нэнд чөчөө гэдгээс энэ хүртэл бол яг одоо нэг сайн явдлын ерөөлийн хааны яг одоо нэг юу гарах хэвчтэй тийм ээ утга нь тэр чигээрээ ингээд энэ хүртэл гарчиж байгаа маа гэж бодно. Ерөөл нь тэр чигээрээ ерөөл буюу явдлмөр тийм ээ. За бид нар бол ерөөлийн яг одоо ерөөлийн байдлаар ингээд ерөөж ингээд тэр явдлмыг ерөөл өөртөө юм болох таа гэж ерөөж байгаа. Тэгвэл тэр явдлмөр нь яг бодтойгоор энэ хүртэл ингээд гараад дусч байгаа маа гэж. За энэ хүртэл ер нь бол тэрөөс нөгөө нэг автономлогт хэлжсэн тий. Аа бүх сэтгэлтний тэр ерөөлөл бол одоо 16 байдлаар ялгаж үзүүлнэ гэсэн юм. Ер нь бол тэр нь одоо энэ хөртлөнд ингээд гараад дусчихсан маа. За ерөөл нь одоо тий ерөөлийн өгүүлгдэх юм шиг тийм ээ. Энэ одоо бүх сэтгэлтний явдлын ерөөлийн өгүүлгдэх юм бол ер нь бол энэ хөртлөнд ингээд гараад дусчихсан маа гэж. За тэгээ өмнөөс хойшл бол одоо юу гэх юм бол тус эрдэм тийм ээ. Ерөөлийг уншсны тус эрдэм ерөөлийг бусдад хэлснэ тус эрдэм ерөөлийг одоо юу гэх юм хөөс сэтгэл татуулсны тус эрдэм ерөөлийг одоо энэ ерөөлийг тийм ээ санжид болом ерөөлийг бол уншсан гэтэрхүүд одоо тэрний одоо тус эрдэмүүд нь ингээд хойш ингээд гай юм аач. За өнөөдөр тэг ингээд энэ үрээд зөвсчихв. Та гэлээ лаа л амда.